За, сайн байцгаана уу? Та бүхэндээ Дэлхийн эстрийн албаны мастер аа миний бие. Өөрийн YouTube хуудасаараа дамжин нэмчилж байна. За, өнөөдрөөс эхлээд би өөрийн YouTube хуудасаараа хичээл заая гэж бодсон. Тэгээд миний эхний хичээл бол London System. Сүүлийн өнгөн цар үүртэй хэрэгэлдэг болсон айлч төвшин хүн тоглох боломжтой. Тийм. Систем дэлгэрсэн. Энэ бол лондон систем. Одоо лондон систем дээр би нэг зөвлөгөө өгье гэж утсан. За, энэхүү зөвлөгөө хичээлд нийт 5 дугаартай. Та бүхэн бүх дугаарыг үзээгүй миний YouTube хуудсан дээр subscribe дарж нэгдэрэй. За, лондон гараа. За, лондон гараа минь London System гэж ялгаагийг нэрлэдэг. За, үндсэн хэлбэр. Үндсэн хэлбэр нь үндсэн байгаль. За, энэ хүн үндсэн байгаль минь яг хүүнийхэн структур нэм тэмээ гол шугам эзэлсэн. Тэгээ хоёр морины байрлалын холбоотой. Дараагийнх нь тэмээ D3 сүлгээ. Энэ бол London System үндсэн байрлал. Амар тоглоход энгийн хүн бүхэнд ойлгомжтой гарааны нүдлэлтэй бодох нэг тодорхой зөвлөгөө. Тийм гарааны систем байдаг. За, энэ хүн систем дээр за хараас ихшлээ яг тэмээ D3. За, тэмээ D6. За, тэмээ D6 нүдлэн гол диагоналыг эзэлж байгаа тийм булаасч байгаа. За, энэ дээр тэмээ G3 ухдаг. Энэ бол үндсэн main line гэж ярьдаг. Үндсэн барайт гэсэн үг. Үндсэн хувилбар, шугам одоо юу гэдэг. За, үндсэн шугам дээр за perseid гэдэг хувилбарыг та бүхэн үзэлээ. За, perseid хүү B6 үндсэн хувилбар байна. Тэрэг E8 гэдэг. За, иймэрхүү хувилбарууд байдаг. За, энэ байрал дээр энэ персидлог гол нь яах гээд байна гэхээр төвийг эзлэх гэдэг. Төв гэдэг нь юу вэ гэхээр одоо анхан дуншдны бүх хүмүүс ойлгомжтойгоо энэ төвийн дөрөв буудлыг гэж ярьдаг. Энэ төвийн дөрөв буудлыг эзэлснээр ер нь бол орон зайн давуу, стратегийн давуу, хөллөгөөний давуу, за бүх гарааны зарчмууд дээр байдаг. Энэ төвийг эзлэх гэж орон зайгаар давуу. Орон зайгаар давуу бол нэхэд өөрт орон зай одоо ямар нэгэн байдлаар илүү олгох хүү болно гэсэн. За, персидлогийн гол үндсэн санаа нь яг чинь гэхээр цагаан сэлгээ гэхэд ета задаж төвөг төвийн цагааны хөг одоо солилцооны хөлбөрт оруулж за персидлог. За, тэрийг одоо энэ бол хар бол одоо за тэрийг яа нэг гэдэг нүдлийг зөвөр үзье. За, хар бол сул тийм юутай төв эдэлсэн байна. Төвийн одоо энэ бодлууд их хэмж байна. Цагааны тэмээ G4 гарна. Тэрг нь E8, тэрг агаас D8. За, ингээд ер нь хар тал муу тал үе тийм сайхан өөрт хангалттай тийм байдлал авахч байгаа. Яг ер нь яг нэг хар ер нь бол гарааны үндсэн зарчим байдаг тийм зарчим байдаг үнэлгээ юу гэдэг. Цагаан тал дандаа давуу таагаар эхэлдэг жижиг гэн давуу. Хар тал гараан дээр тэнцүү болгож авч ийнэ гэдэг нь ямар нэгэн байдлаар өөрт ашигтай болж ийнэ гэсэн гэж боддог. За, энд хар дээр одоо өөрийн хүсэмжит бүх байрлал авцсан. Хоёр тэрэг төвийн шугамыг эзэлсэн. Төвийн хоёр шугам тий бас шугам эзэлсэн байна. Аас арга нэг хөндлийн матнаас авахгүйгээр нэг нүдлэг хэрэгтэй. Аа, гэлтэшин төлөвлөгөөндтэй. Хар бол асуудалгүй ийм байрлал хүсэмжилж тийм персепл гэдэг нүдлийг хийж байгаа. За, энэ дээр өх миний одоо яг үндсэн санаа гэхээр Морито гэдэг нүдлийг зөвлөж байгаа юм. Яагаад тэгэхээр би энэ төвийн хөгийн төрүүлмээргүй байна.
төв алдмааргүй байна. Төвийн энэ ганц буудлыг блок хиймээр байна. За энэ дээр за мэдээж мориид бол мориорой мориг идвэл хара атцтай тий хоёр бодныхын дунд атцтай. За мориэта. За Тэмэр дээдлээ. Тэмэр дээдлээ гэдэг нүүдэлтэй мор дээдлээ одоо энэ дээр хоёр хөлбөр байна тийм. Тэмэгэр идэх, үстээр идэх. За эхлээд хэлээ. Тэмэгэр идэх юм үзлээ. За идлээ, идлээ, энд идлээ, идлээ. За энэ байдал дээр яг энэ байдлыг сайхан сайхан тогтоогоод хараад одоо нүдний зураг авалт гэж хэрэгтэй. Тэрийг яг хийгээд очих хэрэгтэй. Яг энэ байвал дээр тэмээ ашлаа гэдэг нүүд байдгийг санаж авах хэрэгтэй. Лондон тоглох хүнд энэ бол заавал мэдэх ёстой зүйлийн нэг гэж бодож байна. 80 ашлаа. За мэдээж 80 ашнаа боруулд ингэж бис ашлаа. Дараа нь тэмээ хийж байгаа нэгэл ашлаа дэр маттай тийм үү? За. За идлээ. Шаллаа. Буцаж авлаа. За гол нь одоо энэ бирс гадаангас бисээр мат хийхгүй. За бол нэг хамтын хүчээр авч хястай. Ганганц. Ганганц бирс мат хийдэг үү те. За ямар ядуу. За мөн ядуу дээр бирсэн дээр нь тэмдэлж гин. За бирсэ одоо за авыг өөл маржитаа гээд дараа яах нь. Бирс ашлаа дээр маттай. За энийг одоо өөр хаана авах вэ? За эхний хэлж чинь мант авахгүйгээр манай бирсэн дээр хэрвээ зөрүүлж тэмд үсгийгөл энд идлээ, идлээ. Тэмээг нь идлээ. За одоо яах гэж байна вэ гэхээр бид төр тэрэгэн дээр нь тоглоо үзүүлж байна. Айл мэдээж тэргээ ямар нэгэн байдлаар авах ба тэр үед нь энд майнерын шалангаа энэ хүүгийн идээд хожигын дагуу байрлаа олж авах нэ. За G3 гэдэг нүдлэлтэй юм байх тийм байна. За дөрөв бирсээ C4 гэдэг нүдлэлтэй авч үзье. Мөрж G5. За мэдээж бирстэй 3 бол хүү G4 одоо энэ диагонал хамгаалж байгаа учраас энэ диагонал дээр нь бид нар блок хийж. Одоо энэ дээр бол гацаагүй хожил байгаа. За. За энэ дээр За энэ цухтай одоо өөр сонголтгүй болсон тий. Тэрэг FS-тэй нэм цухтай. За эхлээд энд нь шаллаа. Энд дээр одоо та нар хэрвээ яг ийм байдлаар авчаад яа тоглох мэдэхгүй бол одоо энийг сан харж авах хэрэгтэй. Яаш нэ? Бис аштал бүтэн шаллаа. Яг шалчаад дахин шалж ирэхэд энэ хүүгийн эхлээд авчаад дараа нь энэ G-лай хүмүүсээр тоглох боломжтой гэсэн. Тэгэхээр амар олон байрлал дээр үүсдэх стандарт тоглоомод энийг. За энэ дээр За энэ дээр шүү дээ. Одоо шууд ингэж шалаад бисаашлаа шалаад ахиж тий? Бисаашлаа шалаад ахиж энэ шалаад энэ шалаад шууд тоочлын тоглох байхгүй байна. Энэ дээр хамгийн сайн нь тэрэгтэй. Энийг бол заавал мэдчих хэрэгтэй. За энэ дээр одоо ерөнхийдөө байрлал уусан гэж үзэж байгаа. За тэмээ яа нэг юм үү? Хамгаалаа тий бас өөрийнхөө орон зайг цухтах боломжоо илэрхийлээд ягаад тэгэхээр хар нэг бод илүү байгаа. Нэг бод илүү гэдэг нь нэг тэмээ илүү байгаа гэсэн. За. За би саашла шаллаа. IF нэмэрлээ. Маш нэм шаллаа. Ийлээ олоо. Жийлээ шаллаа. За ганцхан нөлөөтэй маяг дээр. За энэ үедээр маш сайн нөлөөтэй. За одоо манай мэдээж идэв ингээд бүгд тавталгаа мөнгөн зогссон байна. Тийм учраас бидээс нэмэлт ахад санаа заавал хэрэгтэй болсон. Энд дээр ямар нөлөө үүдэг вэ гэхээр B3 гэж нэрлэв. Энэ яах чинь вэ гэхээр жишээд бис A6 татсан үед монитор шалж мат хийх гэж. За тэгэхээр одоо бидэнд энэ буудлыг хамгаалахын тулд энд орчдохгүй, энд орчдохгүй, чадахгүй
энэ хязгаар одоо энэ хоёр хоёрын сонголт байна. За за мэдээж одоо бисаач тэр за энэ нэг ялгаа байхгүй. Энд дээр яах вэ гэхээр чи 3 гэдэг үг гэдэг. За одоо ганцхан нүдэлтээ өөр нүд байхгүй. Өөр сонголттой нүд байхгүй. Жишээ нь одоо тэр бүгэрийн бүгд хэргийн нэг чийг зөвөрсөн нэг чи тийм үү? Тэгээ. За бис энэ энэ мата хамгаалсан тул бис чийг зөвөрсөн нүд байхгүй. Энэ үед яах вэ гэхээр нэг шаг, хоёр шаг тэмээгээр ирлээ. Бис энэ энэ ажлын байлтай бис энэ ажчлаа гэсэн. За. За буцаад байдал руу шилжээ. За альтан бид тэмээ дийл эцэг үед яах вэ гэдэг үнслэ. Одоо бис дийл эцэг үед яах вэ гэдэг нь харъя. За энэ идлээ, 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 муу ялгаагүй дууллаа. Слав, бис таштав, инжинэн, мориэ дүүтэ. Нөгөө яг нөгөө санаатай ижилхэн. Ижилхэн дараасаагаар явж байгаа. Дитус нүүс солоо тэ. За. За тэгээд нөгөө байрлыг бодвол тэмээ инженэ байга. Чэн энэ дөрөв. Өмнөх байрлал дээдлүүд байсан шүү дээ. Дээдлүүд байсан учраас нөгөө шууд жиз зөвнөдлөг болж байгаа. Одоо энэ дээр жиз зөв гэдэг маш сайн нөлөөтэй. Ганцхан амгалах шанс нь юм. Тэр үед яг хөө ихээр бис жигтэй ганцхан нөлөөтэй. Одоо бусд үед тийм матны заналтай тавталгаатай тийм хөвлөгөр байхгүй. За бис чи та бисийг л ганцхан амгаа гэдэг юм. Өөр газар байхгүй. За морь хэлцүүлга. За мэдээж 88-аар бол бисаж суга маттай тий. За 80 жидл орлоо. Энд чаллаа. Ахиад 88-аар бол бисээр шарад дараа жидл одор маттай. Ингээ энэ бол тэнцдэг онлого. За. За дараагийнхан яагаад тэнцэж ийнө гэдгийг бас харах хэрэгтэй байгаа. Яагаад тэнцэж ийнө гэхээр манай бод шийдсэн байгаа. Энэ ингээ нэг тэнцдэг онлого байдаг. Яагаад гэвэл манай бодтоо өөр сонголтгүй зөвхөн бизнес ажиллаж явуулахгүй бодтоо очив. Энэ тандгаа ихээс өөр сонголт цаваа байхгүй. За. За энэ бэрсэдлээ тайлбар. За одоо бэрсэдлээгээр тэргийнэмтэй үзье. Тэргийнэмтэй бол бид нар ялгаагүй нөгөө E5 төрөх гэж байгаа. Энд дэр яах вэ гэхээр Морето блок хийн. Энийг гол санаа нь яах вэ гэхээр бид нар F төрөхөд залгаас хийх гэж байгаа тийм. За. За мордид л. За морь дийдлө гэдэг ийм их нүдлийг нь шууд морь С6 идээд БЦ гэхэр энэ тэмээс бол байж дээ. Бас боломжтой хэрэгтэй тийм. За хүмүүс их хвчлээ онлайнаар тоолж муулах ийм их нүд аюул хилдэг харагддаг нүдлэлтэй. За энд идлээ, тэмээ ята идлээ. Д идлээ. Морь ганцхан нүдтэй, Д идлээ нүдтэй. За энд дээр яг үндсэн ийм яг үндсэн вариант гэдэг юм үндсэн санаа бас байдаг. Инглээ, идлээ, сэлгээлээ, аль энд идэж чадахгүй жизр ойл гэдэг юм үүдлэх ёстой. Энд хэрвээ идвэл идэж, идчээд бис ааштай гэж үүдлэх гэдэг. Энд цохилттой, энд цохилттой. За ээлцгойг бол тэргийн намаадтай. Тэг бодоо алтдаг. Яг энэ дээр жи зугаагээ тоглолдог. Энэ дээр жи зугаа тоглолдог юм байх байдаг. Дээдлээ. Тэг ингээд тоглолдог санаа нь байгаа. Зэ. За миний энэ хувилбар дээр өгөх гээд байгаа санаа минь болохоор морь F3 биш F2 гэдэг санаа. За F2 үхээр яг оо тийм юу байдаг л да. C4 түрээд тиймээс ер татна. Одоо нөгөө
гайвал атаггүй давхар цохол. Тэбэ Б2. А бис Б2-ийн хүн дээр Е3-ийн хүн дээр давхар цохолттой. За энийг энд орлоо гэж нэг юу аахгүй цагаан тал би одоо ингэж янз бүрийн эхний хэлжинд бис Б2 гэдэг. Одоо хоёр хүн идэх боломжтой эхний байранд нь тийм бис Б2. Энэ ямар нүдл байдг вэ гэхээр тэр си нэг гэдэг нь болж байна. За бис A2 мор F3. За энэний гол санаа яах гээд байна вэ гэхээр бид хүүгөө өгцөн энэ хүүний структур хамгийн чухал энэ хүчтэй гэр тавталгаанд оролцсон мор G5 орно бис H5 орно ийшээ асарх тавталгаатай. Одоо хамгийн ихний нүдл жишээ нь Тимэсээр аашлаа гэдэг нүдл байна. Нөгөө аашлаа лондон тоглох хүмүүс бүх хүмүүс аашлаа гэдэг юу харах хэвээр. За тимэн аашлаа гэдэг нүдл байна. За. За энэ дөр мори яхныг үз хамгалах хэвээр тийм үү? За мори житоо гэсэн мори ядлаа бис аашлаа ягэсэж зургаа гэл. За ингээд тавталгаа мөнхийн өргөжлөө өргөж цаанаас одоо. За цагаан тал одо илүү актив тоглолттой гэсэн. За. За, бирс Е3 гэдэгт. Алтын барилдыг бирс Е3 гэдэг. Энэ бирс Е3 гэдэг нь юу вэ? За, бирс Е3 өмнөх одоо яадаг вэ гэхээр 80 хаш нэг хүү гэж байгаа юм. За, B5. Тэрэг Е1 бирс Б6 мор F. Эний гол санаа мори F3 яах чинь гэхээр нөгөө манай тэмээ мөнхөт хүчтэй байна. Нөгөө шал мори G5 шалаа бис H5 орох санаа байна. Мөн бис E2 бис D2 аль нэг нь ороод тэмээ F2 татаж мори D4 эзэлж хүү F5 G4 гэж тоглоогоор үргэлжлэх боломжтой. Энийг би цагаан даваа байдал гэж үнэлж байгаа. За энэ түрүүд миний эхний хичээл өндөрлөж байна. Ахас тавсиад л байлаа.